Шинэ үе production үзүүлж байна. Гэгээн хайрын баяраар хайрандаа жаргаж яваа хосууддаа зориулан Шинэ үе production-ы шилдэг номерын түүвэр тоглолт соёлын төв өргөөнд 2 дугаар сарын 14-нд ганцхан удаа 19 цагаас дурлалт хосууддаа зориуллаа. Ерөнхий ивээн тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Банка брэнд ирсэн хос болгонд шоколадтай Банка бэлэглэнэ. Шинэ үе production. Яана. Би ямар тэнэг хүүхэн бэ? Яана, над шиг бүсгүй байдаг болов уу? Байдаггүй болов уу? Яана, Яана, Яана. Яац бэ, бусд нь амьдрал ахуйгаа зохиогоод хичнээн сайхан бай. Тэгэхэд би Яана, над чинь ингээд гудамжинд ийм зарлал наагаад явж байдаг. Намрын оройг надтай хамт өнгөрөөх хүн байвал бичил хорооллын 2-14-нд ирээрээ больё чи. Яана, бүх зардлуудаа хуулж явсан. Гурван зарлал дутуу байдаг. Яана. За тэр нь тэгээд усанд дурсаад салхинд хийсээд хүүхдүүд аваад ураа хийцэн байгаасай. Даанч бүр ойрдоо бүр гэгэлзээд маяглаад байсан ба. Шүлэг мүлэг бичдэг нэг хайрын тухай шүлэг бичээд тэвчээрийн тулга цэг нурсан тэр орой тэврүүлсэн би чамд тэгээд юу болсноо мэдэхгүй солиотой мó хайшин. Ой. Бүр сүүл чи бид хоёрын доорх бүлээсэн даавуу үйл үүлийн саварт өнгүүлсэн юм шиг гаслаж байсан. Даавуу гаслаа соён штэ бас нэр. Ширэлцэн үсээ ч элэг тэглэгүй. Ширтэх биш гөлөрч байлаа гэнэ цохиулсан үхэр биш штэ ямар. Больё дуусаа. Ганцаараа амьдардгаараа ингээд ганцаараа амьдрал дуусъя больё. Йоо за миний супер удирдлага. Удирдлага больё чи зүгээр. Орох уу? Ороо. Намрын гэрийн энэ 2-14 мөн үү? Мөн байна. Танилцсаны дагуу хурдан алтан гэрэл ирлээ. Аа. Номхон өөрийгөө танилцуулъя. Намайг Удуул гэдэг л дээ. Энэ таны зар мөн үү? Тийм байна. Уучлаарай, би танд нэг юм хэлчихье. За. Та надаас хамаагүй ах хүн байна. Би өөрийнхөө ойролцоо насны хүнтэй сууя гэж зарлал. Уучлаарай, би өөртөө ч танилцах гаагүй байна. Миний хүү танилцсан. Нислэгч Ганзориг над дээр. Аавын тушаалаар хүү ирлээ. Болон сул зогс. Хоорондоо танилцъя. За, нислэгч Ганзориг. Удуул. Орхи Номхон. За, тэгэхээр өнөөдрөөс миний тушаалаар явна. Мэдлээ. Удуул Номхон. Тэгэхээр өнөөдрөөс хүүхэдтэй болно. Мэдлээ. Охинтой болно. Мэдлээ. Хоёр ихээр хүүхэдтэй болно. Мэдлээ. Алдар дэлхийн одоо авна. Мэдлээ. Ажилдаа оръё. Гүйцэтгэе. Юу вэ? Юу ярьж байна? Удуул жагсаалд ор. Солиотой юм бэ энэ чи ямар? Ямар аймаар тушаалаар юм бэ энэ чи? Тэгэхээр удахгүй хурмыг зохион байгуулна. Хурмын ёслолын ажиллагаанд агаараар онгоцууд, газраар танкууд хоёгдоод явган цэргүүд явна. Ойлгосноо? Над чи хурим биз дээ. Тийм. Дайн биш үстэй арай. Жагсаалаас гарч байгаа юм. Уучлаарай, хурандаа дэлдэх нь Элдэг. ямар хэцүү юм бэ? Ийм амьдрал байгаа мó цаашдаа. Яасан, ойлгохгүй юм байна уу? Үгүй танай хүү чинь надаас хамаагүй дүү юм байна. Аа? Тэгээд ч би өөрийнхөө үхэр хонь жилтэй хүнтэй суухыг бодож байгаа юм л да. Тэгээ аль түрүүний хэлж явахгүй яасан юм. Номхон. Ганзориг баруун тийш эргэ дараагийн танилцах айл руу алхаад марш! Ямар аймаар тушаалаар юм бэ энэ чи? Та нар сэтгэл гэж байна уу чи? Яана одоо ямар ийм хадамтай болчвол хурандаа дэлгэе цай уух уу гэх юм уу одоо хайшин юм бэ? Э бурхан минь болж үзээд ямар аймаар хүүтэй бол охинтой бол мэдлээ гүйцэтгэх алдар дэлхийн нэг хоёр руу алхаад яа. Болж үзье зүгээр юу хөө энэ ямар цэргийн хуаран биш больё чи зүгээр. Ямар аймаар ороо ор. Орж болох уу? Ор ор. 11 12 дахь нь. Сайн байна уу? Сайн байна. Та зарлал өгсөн хүн мөн үү? Тийм байна. Энэ зарлал чинь байна. 12 дахь нь. Гайхалтай. Би танд өөрийгөө танилцуулъя. Би загвар өмсөгч Билли байна. Уучлаарай, би интернет ордоггүй л дээ. Надад тийм Facebook байхгүй, ухаалаг утас байхгүй. Би өөрөө ухаалаг эмэгтэй. Гайхалтай. Яг цэцэг шиг үнэхээр сайхан эмэгтэй байна. Одоо чи гол ажилдаа орох уу? За тэгье. Би ингээд тантай эхнэр нөхөр болно шүү дээ. Хоёулаа амьдрна гэсэн үг. Би аягүй цензуур өндөртэй хүн байхгүй юу? Хэрвээ хоёулаа амьдарч байхад би ажлаа тараад оройтоод ирсэн чинь би айж ирсэн чинь та гарч ирээд намайг тосч чадах уу? Би юу? Өө тийм ээ, одоо та. Юу гэсэн үг вэ? Хэрвээ орц руугаа орч чадахгүй орцонд баахан согтуу залуучууд би айгаад орч чадахгүй байсан чинь та гарч ирээд намайг хангар цээжрээ намайг хамгаалж чадах уу? Одоо би юу? Өө тийм ээ, одоо та. Хэрвээ хоёулаа машинтайгаа явж байгаад машины дугуй хагарах юм бол та гарангуутаа шууд нөхөөд буцаагаад угсарч чадах уу? Одоо би юу? Одоо та. Хэрвээ хоёулаа хүнсний зах дээр явж байгаад би урд талд нь Энэ ногооноос тэдэн килийг, энэ махнаас тэдэн килийг, энэ төмснөөс тэдэн килийг гээд та хойно нь хүнсээ барьсан. Миний хойноос ингээд дагаа явж Одоо би юу да? Одоо цаа. Уучлаарай, наадах чинь эрэгтэй хүний хийх ажил заа юу. Ер нь эрэгтэй хүн л гэрийнхээ аюулгүй байдал, мөнгө төгрөг олж ирэх ахуй амьдралаа авч явдаг. Үнэхээр та энийг хийж чадахгүй гэж бодож байвал нөхөрт гарсан дээр охоо. Битгий хүн доромжлоод байгаарай. Би ер нь тантай суухаа болилоо. Тантай сууснаас чөтгөртэй суусан дээр үсттэй. Чөтгөр та хоёр цус ойртох үедээ. Битгий хүн доромжлоод байгаарай. Би загвар өмсөгч Билли байна шүү. Бараг надаас илүү яваад байгаа юм биш үү бараг. За боли энэ хүнтэй суучдаг нэг гэрт ингэж явдаг нөхөр цай хийгээд ирээч. Йоо за боли чи зүгээр орцон морцонд айгаад би урд нь юу вэ? Яана я болж үзье зүгээр. Хаашаа юм бэ? Ханиа цай уух уу? Солиор болох юм байна л дөө. За болж үзье зүгээр мөрөөрөө ганцаараа амьдарсан дээ. Юу хөөрчлөө. Шинэ үе production үзүүлж байна. Гэгээн хайрын баяраар хайрандаа жаргаж яваа хосууддаа зориулан шинэ үе production-ы шилдэг номерын түүвэр тоглолт соёлын төв өргөөнд 2 дугаар сарын 14-нд ганцхан удаа 19 цагаас дурлалт хосууддаа зориуллаа. Ерөнхий ивээн тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Банка брэнд ирсэн хос болгонд шоколадтай банка бэлэглэнэ. Шинэ үе production. Ороор. Орох уу? Ямар аймаар бүдэр вэ? Би энэ босгыг янзламаар юм байна да. Энэ паркетыг солино. Энэ арай бараан байна. Бор бүр лакан Италийн паркет тавьдаггүй хараа. А? Хараа ингээд шууд дээшээ бор ногоон өнгөөр обоогоо обоодоод таацаа тийм усан цэнхэр өнгөр тэнгэрийн өнгөөр обоод идэх үү? Хайраа зөвшөөрөлтөө. Энэ гэрлийн овчуураа яг чиний өмсөж байгаа плажны өнгөөр доошлуул идэх үү? Хараа чи зөвшөөрч. Диванаа солиё. Алийн болгон ийм диван. Чи өөрөө л мэдээч дээ. За уучлаарай. Уучлаарай. Яана яг жинхэнэ юм шиг нэг гоё романтик санагдлаа. Уучлаарай. Би их тийм өөр юмсэг байдаггүй шүү. Зүгээр зүгээр. Оо ямар тэнэг юм бэ би. Аж ахуй сэтгэлгээтэй хүн юм бэ. Тийм байна. Энэ цэцгэн дундаас миний сэтгэлийг олж аваач. Би юу? Тийм ээ. Сугалаа юм уу? Бараг л тэгж ойлгож болно доо. За. Яа! Яаж авбаа? Аа ёо. Миний зүрхийг авчлаа. Аа за таны ч гэнэт өвдвөл гэж бодлоо. Энэ сугалсан шүү дээ. Тийм ээ. Ганцаараа содсон юм бэ? Хүй би ямар тэнэг. Энийг танд За яах юм те? зүгээрээ. Үгүй анх танилцаад бэлэг мэлэг гээл. За тийм ээ. За. Ямар? За баяр. Хүй энд. Ааха. Вау. Вино. Wine янз бүр. Юу яа? Одоохон би дахиад нэг аяга аваад ирэх үү? Тэгээд? За тэгээ та зурагт үзэж болно, сувгаа сольж болно. Air condition асаач. Бүх юм удирдлагатай. Хоол байгаа. Энэ бүр супер удирдлага. Бараг хүн удирдвал удирдах. Хөгжим массаж болно шүү дээ. За тоглож байгаа байлгүй дээ. Хөөе. Яна энэ удирдах аяч үгүй энэ хүний чи? Хүүшээ. Ямар аймаар Яна за яна Та нэрээ нэг аяга аваад ирэх үү? За тэгье би нэг аяга аваад та чөлөөт зурагтынхаа сувгийг сольж болно хамаагүй шүү та заа юу. Арай санаа зовох байх. Миний Энэ чинь харин универсал удирдлага үгүй юу аа? Хүүе. Сайн хараад авъя. Надад л даг ох хүүхэн биш шүү аа? Ганц би надад яг боломжтой. За би аяга аваад ирээ одоо. Тэгээд Хүү энэ удирдлага чинь өө яа. Өнгөрөөсөн бүх амьдралаа үзчихмээр юм биш үү? Хүүшээ. Өө юу саваагүй юм бэ? Нэг өөрийгөө паузлаа хийсэн байж тээ. За яана. Алло. За. Нэг хэсэг жоохон байхгүй юу? За. Энэ их сайхан удирдлага байж. Зүгээр. За. Тийм ээ. За одоо ингээд хоёлаа. Өнөөдрийг танилцсны өдөр болгож их сайхан амттай байна. Энэ нэг архичин юм биш үсттэй арай. Гайгүй байгаа өөрийгөө яа гэж бас дээр нэг архичин маллах үү дээ. Гайгүй байгаа. Энийг танд. За. Би уудаггүй маа. Уудаггүй, ямар гоё юм бэ? Би ч бас хэрэглэдэггүй. Би угаасаа хэрэглэдэггүй. За, баярлалаа. Тантай танилцахад үнэхээр сайхан байна. Энэ үд шиг би үнэхээр Миний аз жаргалтай. Аа, яана! Хэн бэ? Яана, намайг Яасан бэ? айлгачихлаа. Хэн бэ? Айлгачихлаа. Хэн юм бэ? Үгүй манайх нэг хулгантай маа. Та тэр ч айдаг юм уу? Хүү яана. Уучлаарай. Тэнд нэг хулган байдгийн байцгаад гарч ирээд байдаг байхгүй юу? Би бага байхдаа нэг юм жижиг тийм арьсгүй гөлжгийтэй хараа. Яана одоо наадах чинь ингээд гэрт гүйгээд байдаг юм аа. Эрдэнэ очир гэдгийг. 10 жил намайг тэгж их дээрэлхдэг байсан байхгүй нэг хүү. Тэгээ тэрүүгээр нэр Тийшээ орсон уу? Тий, наад булан руу. Тэр жижигхэн хүү. Өө энэ бараг ингэмээр юм байна дөө. Энэ плинтүсийг ингээд шахчихмаар юм байна. Өө тийш дээ нэр. Энийн арыг ер нь цемэнтлээд бүр яач. Нэг эр хүний гар дутаад байсан юм байна. Зүгээр. За танилцъя. Та чи юм билээ нэр? <laughs> Намайг Эрдэнэ очир. Нэг Эрдэнэ очир нь ханын цаана гарч нэг нь ханын наана ил гарлаа гэж. Манай заавал нэг Эрдэнэ очир гүйх ёстой байсан юм байх та. Алхаж дөө гэж. За. За өнөөдрийн хувьд ингэсгээд өндөрлөх баярлаа. Та аягүй тийм entertainment хүн биш үү бас. Тэгэх үү. Тэгээ дараа өчнөө уулзах юм чинь. Тийм ээ тий. Олон олон сайхан өдөр бид хоёрыг хүлээж байгаа гэж итгэж байна. Баярлалаа. Баярлалаа, баяртай. Юу яах юм уу? Жоохон байд. За өөрөө л мэдлээ та. Яах вэ? За. Ямар юм бэ? За. Хөл маань аягүй эвгүй байлаа. За. Өнөөдрийн хувьд. За. Үчиг сайхан өнгөрөөгөөрэй. Яана миний заяаны хань байсан биш үү? Чи байж байгаа ч гэж хэлчихгүй яаваад. Гэхдээ эр хүн гооч хаашаа ч юм дээ. Нэр төргүй юмд яадгийг ер нь гуйдсан ч байсан. Гэтэл зүрх хөрсөнгүй яана. Яасан гоё аж ахуй сэтгэлгээтэй өгөөмөр бүсгүйчүүдийг баярлуулаа. Энийг танд сэтгэл мэндчилгээнээс авсан шүү. Энийг танд. Ямар гоё юм бэ? Энийг танд. Энийг бас танд. Энийг танд. Яана нэг бүсгүйн танилцъя гэж Энийг дээ. Чамд. Энийг бас чамд. Ой за. Яана. Үгүй. Наад залуугаа дуудчихгүй юу? Наад залуугаа дуудчихгүй юу? Тэр цонхон дээр нэг эмэгтэй дуудаад ийн гэл. Үгүй юм хэлэх гэсэн үгүй юу? Намайг уу хаана? Оо за. Такси барих гээд олддоггүй. Ороод ир гэж юу? Баяртай баяртай. Аа. Аймаар горилоо шүү. Ямар сайн дэмбээ Яана яаж ир гуйна яа. За. Ороод ир гэсэн үү? Үгүй ээ цонхонд хуруугаа авчуулчлаа. Би наад цонхыг чи янзалж өгнө. Яс хэцүү юм бэ? Явчих гээд байдаг. За. Энэ одоо тарав гочоор болж байгаа юм шиг ямар. Манай аав баг байхад ингэж явдаг сэн. За Ороод орлоо. Үгүй манайх их халуун байна. Аа би бас зүгээр дээрээс такси барих гээл. За. Ороод ир, ороод ир. Манайх их ялаатай. Аа. Ялааг нь За яах вэ? Яна уучлаарай ороод ирлээ. Үнэхээр сэтгэлийн дуудлагаар ороод ирлээ. Тэглээ. За. Өнөөдөр та хоёулаа хамт байвал яасан? Баярлалаа. Гадуур зугаалаад Энд байж болох уу би? Болдоггүй яах вэ? Байж болно болно. Уучлаарай байж байгаарай. А? Та намайг түр хүлээгээрэй. Тэгээ тэгээ. Аа. Шууд чемодантайгаа. За яах вэ? За. Энэ ерөөсөө миний гэр байгаа юм дөө. За, Тий. За яах вэ яах вэ? Оруулж болох уу? Орол болно болно. Орооч тээ тэгээ та. Хүлээж байгаарай. Яах юм бэ? Бэлэг сэлтмэлт. Аа. Манайх үлгүүртэй шүү дээ. За. За. Энэ миний хэдэн хувцас байгаа юм. За яах вэ? За ор ор нааш ор. Хүлээж байгаарай. Юу вэ? Янз бүрийн юм хэрэггүй. Өө та чи ямар романтик хүн бэ? Ямар гоё юм бэ? Зүгээр зүгээр. Бараг та нүүгээд ирлээ шүү дээ. Тэглээ. Өө ямар гоё юм бэ? Тооноо аваад ирлээ. Яана. Ямар гоё юм бэ? Аа, энэ цайгаа сүүлээ. Тэгэлгүй яах вэ? Бүтэн айл болох нь байж штэ. Тэгэлгүй яах. За. Би ганц бие байсан юм аа. Та ер нь их тийм романтик гоё хүн юм аа. Ингээ эдрийг тагтан дээр гаргачих. Тэгээ гадаа намруулчих. Улаанбаатарыгаа харъя. Тэгээ хайчих уу. Олон олон залуус үлгэр дуурайл болсон амьдрий хоёлаа. Хоёулаа гэрэлт гудам явъя. Тэгье. Тэхөө. Баярлалаа. Чамайг болж өнгөрүүлсэн үдшийн дараа. Шөнө болгон чи миний зүудэнд орох юм. Сайхан үг харц хоёр чи бидэхээ. Санаанд би олон мөч өнгөрчээ. Зүүдэлж хоносон тэр шөнийн тэнгэр тодрон харагдах бид хоёрын чамайг санасан миний бодол сэтгэл өдрийн нараас илүү гэрэлтэй. Чи сэтгэл минь баясад авчирдаг чи зүрхэн минь гуниг төрүүлдэг чи зүудэнд минь дандаа учирдаг миний сэтгэлээс хол байх юм. Шинэ үе production үзүүлж байна. Гэгээн хайрын баяраар хайрандаа жаргаж яваа хосууддаа зориулан Шинэ үе production-ы шилдэг номерын түүвэр тоглолт соёлын төв өргөөнд 2 дугаар сарын 14-нд ганцхан удаа 19 цагаас дурлалт хосууддаа зориуллаа. Ерөнхий ивээн тэтгэгч, үндэсний үйлдвэрлэгч Банка брэнд ирсэн хос болгонд шоколадтай Банка бэлэглэнэ. Шинэ үе production.